Та Монгол улсын стандартад нийцсэн тусгай зөвшөөрөл бүхий зочид буудал, зоогийн газар, цэнгэний газар, амралтын газраар үйлчлүүлэх болон тамхи согтууруулах хундаа худалдан авах бүрт үнийн дүнгийн 1% нийслэл хотоо хөгжүүлэх төсөвт төвлөрч Улаанбаатар хотын хөгжилд хувь нэмрээ оруулна. Таны зөв хандлага зөв үйлсийг тэтгэнэ. 1% нэг алхам. Та нэмэлт хэрэглээний хоёр төрлийн бараа, дөрвөн төрлийн үйлчилгээний үйлчлүүлэгч болох тохиолдолд төлбөрийн баримтан дээр нийслэл хотын албан татварын хувь хэмжээ тусгагдана. Баримтат баталгаажсан 1% нэг алхам. 1%-ийн татварыг суудгагчид татварын нэгдсэн системд холбогдсон хэвлэх төхөөрөмж бүхий дурын компьютер, гар утас, ухаалаг кассын машин ашигласнаар таны орлого баталгаажиж тайлагнах үйл явц хялбар болно. Орлого баталгаажих 1% нэг алхам. Та татвар төлөгч байх бол танд үйлчилсэн үйлчилгээний газрууд 1%-ийн татварыг баталгаажуулах суудгагч буюу дамжуулагч байх болно. Таны зөв хандлага зөв үйлсийг тэтгэнэ. 1% нэг алхам. Татвар төлөгч таны худалдан авсан болон үйлчлүүлсэн үнийн дүнгийн 1%. Танд болоод таны үр хүүхэд ирээдүй хойчид ашиг тусаа өгөх учиртай. Иргэн таны оролцоотой их үйлсийн эхлэл. 1% нэг алхам. Таны татвар төлсөн эсэхийг суудгагчид тайлагнаж, дамжуулсан эсэхийг ухаалаг програм бүхий бүх төрлийн кассын төхөөрөмж бүртгэж баталгаажуулна. Иргэн таны хяналттай 1% нэг алхам. Таны төлсөн 1%-ийн татварыг юунд зарцуулах ёстойг хуулиар хатуу тогтоож, цахим системд холбосноор онцлог хариуцлагатай зарцуулалт байх болно. Ухаалаг системд нэгдсэн 1% нэг алхам. Стандартад нийцсэн үйлчилгээ 1%-ийн татвараар баталгаажин их хотын өнгө төрхийг өөрчилж ирэхэд зочдоо найрсаг угтана. Таны зөв хандлага зөв үйлсийг тэтгэнэ. 1% нэг алхам.